Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын энэ удаагийн бүрэлдэхүүнд 8 эмэгтэй төлөөлөгч ажиллаж байна. Нийслэлийн иргэдийн итгэлийг хүлээж сонгогдсон эдгээр төлөөлөгчид нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дэргэдэх эмэгтэйчүүдийн зөвлөлийг байгуулан ажиллаж эхэлснээс хойш нэг жилийн хугацаа өнгөрчээ. Ариун туяа, баяр чимэг, болормаа, ганга мөрөн, мөнх цэцэг, мегмар, оюун зул, инх туяа нарын төлөөлөгчдөөс бүрдсэн тус зөвлөлийн дараагаар төлөөлөгч мегмар ажиллаж байна. Улс төрийн нам үл харгалзан нийслэлийн эмэгтэйчүүдийн нийтлэг эрх ашгийг хамгаалах, тэдний өмнө тулгамдж буй асуудлыг үе шаттай шийдвэрлэх, нийслэлийн хөгжилд эмэгтэйчүүдийн оролцоо, эргэтгэж байдлыг хангах зорилгын дор нэгдэн ажиллаж буй эмэгтэйчүүдийн зөвлөл нь өнгөрсөн нэг жилийн хугацаанд жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгч эмэгтэйчүүдийг бодлогоор дэмжих, тусгай хэрэгцээт иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих, тэд гудамж талбайд чөлөөтэй зорчих боломжийг бүрдүүлж, орц гарцыг нээх, ахмад насны эрүүл мэндийг дэмжих, гэр бүлийг дэмжих зэрэг олон талт үйл ажиллагааг явуулсан юм. Хан уул сонгон хайрхан дүүрэгт төр хамгаалах байр шинээр байгуулахаар боллоо. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргын баталсан өдөртөмжийн дагуу нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дэргэдэх эмэгтэйчүүдийн зөвлөлийн гишүүд нийслэлийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа хохирогчийг төр хамгаалан байрлуулах 7 байрны үйлчилгээний стандартын хэрэгжилттэй өнгөрсөн оны 5 дугаар сард танилцсан юм. Ажлын үр дүнг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн тэргүүлэгчдийн хурлд танилцуулж төр хамгаалах байрны талаар авах зарим арга хэмжээний тухай тогтоол батлууллаа. Ингэснээр хан уул сонгон хайрхан дүүрэгт төр хамгаалах байрыг шинээр байгуулахаар шийдвэрлүүлсэн юм. Зорилттой цахим сургалт зохион байгууллаа. Мөн эмэгтэйчүүдийн зөвлөлөөс дэлхийн гэр бүлийн өдөр, олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан сэдэвчилсэн зорилтод цахим сургалтуудыг зохион байгууллаа. Үндэсний цэцэрлэгт хүрээлэнд гэр бүлийн төгөл байгууллаа. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дэргэдэх эмэгтэйчүүдийн зөвлөлөөс санаачлан үндэсний цэцэрлэгт хүрээлэнд гэр бүлийн төгөл байгуулах ажлыг эхлүүллээ. Ажлын эхлэл болгон үндэсний мод тарих өдөр дэлхийн гэр бүлийн өдрийг тохиолдуулан төгөлд 500 мод тарьсан юм. Цаашид жилбэр мод тарин ургуулж гэр бүлээрээ чөлөөт цагаа өнгөрүүлдэг 5 дахь орчныг бүрдүүлэх тогтчлын ажлыг хийнэ. Иргэдийн төлөөлөгчд хурлын эмэгтэйчүүдийн зөвлөлийн санаачлагаар тодорхой талбай дээрээ гэр бүлийн төглийг бүтээн байгуулалтыг нь хийж давхар ногоон байгууламжийг хийх ажил өнөөдөр аль бие ёсоор эхэлж байна. Тэгэхээр үндэсний цэцэрлэгт хүрээлэнгээр зочилдог, үйлчлүүлдэг хүмүүсийн ихэнх хувь нь гэр бүл байдаг, мөн хосууд байдаг, хүүхдүүд байдаг, өвөө эмээ нар байдаг. Тийм болохоор цэцэрлэгт хүрээлэн дээр яг энэ гэр бүл рүү чиглэсэн бүтээн байгуулалтууд үйл ажиллагаа явуулах юм зайлшгүй шаардлага байдаг. Тэгээ энэ хэрэгцээд тулгуурлан эмэгтэйчүүд маань бас энэ ажлыг санаачлан эхлүүлсэн юм аа. Эмэгтэйчүүдийн зөвлөл маань өнөөдөр энд гэр бүлийн төгөл байгуулж байгаагаар бас бахархалтай байна. Тэгээ нийт Улаанбаатар хотын иргэдтэй ногоон байгууламжийг дээшлүүлэх энэ яг цаг үеийн орчин үеийн байгаа нөхцөл байдал ковидтай байгаа цаг нөхцөлд өнөөдөр бол бидний яг амьсгалах уушиг маань бол энэ ногоон байгууламж юм байна. Тийм учраас ногоон байгууламжийн хүртээмжийг нэг хүнд ноогдох нь одоогийн байдлаар бол 5.2 метр квадрат байгаа. Цаашлаад нэг хүнд ноогдох ногоон байгууламжийн хэмжээг 8 метр квадрат хүрэхийн төлөө бид хүмүүс энэ Улаанбаатар хотынхаа нийт иргэдийн төлөө зүтгэж ажиллах болно. Эмнэлгүүдэд нэг шаардлагатай хүчил төрөгч, өтгөрүүлэгч, цэрэс оруулах аппарат хүлээлгэн өглөө. Мөн эмэгтэйчүүдийн зөвлөлөөс коронавирусын зардалтай хүнд цаг үед дүүргийн зарим эрүүл мэндийн байгууллагад нэг шаардлагатай байгаа хүчил төрөгч, өтгөрүүлэгч буюу амьсгалын аппарат болон цэрэс оруулах аппарат зэрэг нийт 16 тоног төхөөрөмжийг гардууллаа. Тодорхойлбол хан уул дүүргийн нэгдсэн эмнэлэг, Баянгол дүүргийн 9, 13, 23 дугаар хорооны өрхийн эрүүл мэндийн төв, төрийн тусгай албаагчдын нэгдсэн эмнэлэг, Баян зүрх дүүргийн эрүүл мэндийн төвийн 10 дугаар төв, сонгон хайрхан дүүргийн эрүүл мэндийн төв, сонгон хайрхан дүүргийн эрүүл мэндийн төвийн 3 дугаар амбулатор, Сүхбаатар дүүргийн эрүүл мэндийн төвд дээрх тоног төхөөрөмжийг өгсөн. Нийслэлийн эмэгтэй төлөөлөгчдийн зүгээс сонгогдсон дүүргийнхаа эмнэлгүүдэд нэн шаардлагатай байгаа хүчил төрөгч, өтгөрүүлэгч аппарат буюу амьсгалын аппарат мөн цэрэс оруулах аппаратыг бид нар хоёрхаа зүгээс ингээд хандилж байгаамаа. Бид бас уриалга гаргаж байгаа. Үүнтэй уялдуулаад нийт иргэд аж ахуйн нэгж байгууллагууд маань мөн эмэгтэйчүүдийн энэ зөвлөлийн маань уриалгыг дэмжиж нэн шаардлагатай байгаа амьсгалын аппаратууд мөн нэн шаардлагатай байгаа эм тариа энэ дээр бас хандив үзүүлж ингэж хамтарч ажилласаа гэж ингэж хүсэж байгаа. Тусгай хэрэгцээтэй сургуульд цэцэрлэгүүдэд ажиллалаа.
Мөн эмэгтэй удирдлагатай нийслэлийн харьяа байгууллагууд тусгай хэрэгцээт сургууль цэцэрлэгүүдэд ажиллалаа. Ажлын үр дүнд 2022 оны төсөвт тусгай хэрэгцээт сургууль цэцэрлэгүүдэд шаардлагатай хичээл практикийн зардлыг тусгуулж чадсан юм. Өнөөдөр одоо энэ сургуулиудын төсөв санхүүгийн хувьд бол хүнд байна. За дээрэс нь боловсон хүчин. Энд ч одоо яг тэгвэл тусгай хэрэгцээтэй хүмүүс одоо хүүхдүүд сурж байгаа учраас илүү одоо мэрэгшсэн тусгай одоо мэрэгжлийн багш нарын одоо асуудал гэдэг хүн дээр тусч ажилласан одоо энэ үйл ажиллагаагаа дүгнээд хүсэлтэй одоо бодлогын яам руу оруулж за юу хэрэгтэй байгаа ямар одоо үйл ажиллагааг цааш тавьж хэрэгжүүлэх юм бэ гэдэг дээр бол бид нар бол түлхэц өгч за дэмжлэг үзүүлж за дээрэс нь шаардаж ажиллах ийм л одоо ажлын одоо дүгнэлт гарч байна. Маш олон асуудлууд тулгамдж байгаа харагдаж байна. Тэгэхээр бид нар бол энэ асуудлуудыг бол энэ сургуулиудаас бүх мэдээллүүдийг нь аваад тэгээд нэгтгээд яамны түвшинд одоо ярьдаг асуудал нь ямар асуудал байна тийм ээ нийслэлийн түвшинд ямар байна гэх мэтчлэн холбогдох байгууллагууд нь уламжлаад үе шаттайгаар бол шийдвэрлэх тал дээр бол анхаарал явъя гэсэн өнөөдрийн уулзалтуудаас бол ийм сэтгэлтэй. Одоо цааш эх 7 хоногт бол бид нар үлдсэн сургуулиудаараа мөн түнчлэн 2 хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд маань хүмүүждэг цэцэрлэг байна. Тэр цэцэрлэгүүдээр бас орно. За тэгээ энэнийхээ үндсэндээр бол нэн тэр хүнд бол нийслэлийн иргэдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанаар бол танилцуулах байхаа. Нийслэлийн жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчдэд зориулсан зөвлөгөөнийг зохион байгууллаа. Түүнчлэн хурлын дэргэдэх эмэгтэйчүүдийн зөвлөлөөс нийслэлийн жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгч эмэгтэйчүүдийн уулзалт зөвлөгөөнийг өнгөрсөн оны 12 сараас эхлэн 9 дөрвийн хэмжээнд зохион байгууллаа. Зөвлөгөөнд нийт жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч 400 гаруй эмэгтэйчүүд оролцож салбарын талаар үзэл бодлоо хуваалцсан юм. Тэдний гаргасан саналыг нэгтгэн энэ онд зохион байгуулах эмэгтэйчүүдийн оролцоо нийслэлийн хөгжилд 2022 чуулга уулзалтаар хэлэлцэн төсөл боловсруулах юм. Нийслэлийн эмэгтэй төлөөлөгчид тийм ээ даал бисний зөвлөл байгуулагдаад үндсэндээ жил гаруй одоо ажиллалаа. Тэгээд энэ хугацаанд олон ажлуудыг хийж төлөвлөсний нэг нь өнөөдөр нийслэлийн одоо жижиг дунд үйлдвэрлэгч эмэгтэйчүүдээ дэмжих тийм ээ маш том одоо улсын хэмжээний чуулган зохион байгуулах гэсэн зэрэг хараахан одоо цар тахлаас болоод буюу бусад одоо олон шалтгаан нөхцлөөс болоод одоо болсонгүй тэгэхээр ингээд дүүргүүдээр яваад энэ жижиг дунд үйлдвэрлэлийн одоо зөвлөгөөнийг хийгээд явж байна. Хуулийн хүрээнд ажиллаж амьдрах тухай үйл ажиллагаа хэрхэн явуулах тухай мэдээлэл өгч байна. Хоёрдугаарт бол COVID-19 цар тахлын нөлөөнд өртсөн байдлыг хэрхэн даван туулах вэ? Эдийн засгийн бүтээмжээ хэрхэн нэмэгдүүлэх вэ? Одоо манай жижиг дундын салбарын хамгийн хөдөлмөрийн зах зээл багтаамжтай хэрнээ эдийн засгийн бүтээмж нь 3 дахин доош байгаад дундаж үзүүлэлтээр олон улсын дундаж үзүүлэлтээр тийм учраас эдийн засгийн бүтээмжээ хэрхэн нэмэгдүүлэх вэ? Яаж нэгдэж хамтарч ажиллах вэ? Яаж одоо тийм массын үйлдвэрлэл хийх вэ? Тэ яаж түүхийд одоо хүний нөөцийн бодлогоо нэгтгэж авч явах вэ гэдэг дээр бас нэлээд өргөн хэмжээний мэдээлэл өгч байна. Жижиг дундын салбарынхантайгаа ингэж уулзаж авснараа бид бас тэдэнд яаж хүрч ажиллах талаарх төрийн үйлчилгээгээ илүү оновчтой болгох ийм ач холбогдлууд бол байгаа. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дэргэдэх эмэгтэйчүүдийн зөвлөл 2021 оны үйл ажиллагааны төлөвлөгөөгөө ийм амжилттай гүйцэтгэлээ. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дэргэд эмэгтэйчүүдийн зөвлөл яг одоогоос 1 жилийн өмнө байгуулагдсан. За энэ эмэгтэйчүүдийн зөвлөл маань нийслэл Улаанбаатар хотод ажиллаж амьдарч байгаа эмэгтэйчүүдийнхээ өмнө тулгамдж байгаа асуудлыг үе шаттайгаар шийдвэрлэх зорилготойгоор нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргад эмэгтэй төлөөлөгчд маань саналаа гаргаж аль бисаар байгуулагдсан анхны зөвлөл байгаа. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд нэг зүйлийг онцлон тодтогч хэлэхэд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дэргэд байгуулагдсан эмэгтэйчүүдийн зөвлөлийн ажлыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Бат Баясгалан дарга за мөн хотын дарга Сумын Азар дарга нар маань үйл ажиллагааг нь бодлогоор дэмжиж олон том ажлуудын ард бас бид хамтдаа гарч чадсан. 2022 онд бид тийм ээ дараагийн 1 жилийн хугацаанд ямар ажлууд хийх вэ гэвэл илүү гэр бүлийг дэмжсэн. За дээрээс нь нэмээд жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгч эмэгтэйчүүдийг илүү дэмжсэн, илүү орлогыг нь дэмжих энэ бодлогын ажлуудыг бол 2022 онд төлөвлөд байна.